орны төрийн тэргүүдээс Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин анхлан Дональд Трампыг ерөнхийлөгчөөр сонгогцсонд баяр хүргэсэн. Тэрээр Трампыг ерөнхийлөгчөөр сонгогцсонд баяр хүргээд хямралтай байгаа хоёр улсын харилцааг хэвийн түвшинд хүргэн гэж найдаж байгаа баярын цахилгаан утсанд илэрхийлсэн. Хамгийн гол нь эргэтгэж харилцсан хүндэтгэлтэй бибинийхээ байр суурийг харгалцсан таатай харилцааг тогтоох нь чухал гэж Оросын албаны улсын төрийн тэргүүн онцолсон байна. Палестиний ерөнхийлөгч Махмуд Аббас Дональд Трампыг ерөнхийлөгчөөр сонгогцсонд баяр хүргээд түүний ерөнхийлөгчийн албыг хаших хугацаанд Палестин улсад инх тайван тогтнож найдаж байгааг илэрхийллээ. Учир нь Дональд Трамп Израиль Палестиний мөргөлдөөнийг зогсооно гэдгийг амласан, түүнээс гадна Израиль Палестиний мөргөлдөөнд Америкийн нэгдсэн улсын хандах хандлага бодлого өөрчлөгдөхгүй байхаа гэж Палестиний ерөнхийлөгч найдаж байгааг илэрхийллээ. Израилийн ерөнхий сайд Биньямин Нетаньяху Дональд Трампд баяр хүргээд Израиль улсын жинхэнэ анд нөхөр гэж түүнийг тодорхойлсон байна. Шинэ сонгогдсон ерөнхийлөгч Дональд Трамп Америкийн нэгдсэн улс Израиль хоёр улсын хосгүй холбоотны харилцааг үргэлжлүүлж улам өндөр түвшинд хүргэнэ гэж итгэж байгаа ерөнхий сайд Биньямин Нетаньяху илэрхийллээ. Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Бангийн мөн Америк нэгдсэн улсын 45 дахь мөн анхны эмэгтэй ерөнхийлөгч болохын төлөө эцсээ хүртэл тэмцсэн Хиллари Клинтоныг эмэгтэйчүүд юу чадаж хэр хол явахыг харуулж чадсан бэлэг тэмдэг гэж тодорхойлсон. Харин сонгуульд ялтайгуулсан Дональд Трампд баяр хүргээд Трампийн засаг захиргаа олон улсын хамтын ажиллагааг бэхжүүлнэ гэж найдварт тавьж байгаа гэлээ. НАТОгийн ерөнхий нарийн бичгийн дарга Джейнс Столтенберг НАТОд Америк нэгдсэн улсын манлайлал хэзээ хэзээс илүү чухал байгаа гэд Америк нэгдсэн улсын шинэ ерөнхийлөгчтэй хамтран ажиллана гэлээ. Европын албаны удирдагч Дональд Туск болон Жан-Клод Юнкер нар Америк нэгдсэн улсын шинэ ерөнхийлөгч Дональд Трамптай хамтран ажиллаж харилцан ойлголцох найдвартай тавьж байгаагаа илэрхийлээд түүнийг Европод урьсан байгаа. Холбооны бүгд найрамдах Герман улсын канцлер Ангела Меркель Америк Герман хоёр улс ардчлал эрх чөлөө хуулийг хүндэтгэн сахидаг хүний эрхийг дээдлдэг арьс өнгө шашин шүтлэг хүйс гарал үүсэ бэлгийн чиг хандлага улс төрийн үзэл бодлоор ялгуурлан гадуурхдаггүй гэсэн үнэтэйсүүдээр холбогддог гэдгийг сануулад цаашид хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа улам ойртно гэж хүлээж байгаа мэдгдсэн байна. Америк нэгдсэн улсын шинэ ерөнхийлөгчийн тал дээр бүгд нэг Франц улсын ерөнхийлөгч Франсуа Олланд харин нэлээд өөр байр суурийг илэрхийллээ. Франсуа Олландын хувьд ардчилсан намын нэр дэвшигч Дональд Трампыг илэрхий тодор дэмжиж байсан. Харин Дональд Трамп ялснаар тодорхойгүй байдал үүсэж байна гэж Франсуа Олланд анхааруулад байна. Дональд Трампын ялалт зарим улс оронд ихээхэн эрсдлийг дагуулж байгаа гэж болно. Тэдгээрийн нэг нь Иран улс. Учир нь Дональд Трамп сонгуулийн кампанит ажлынхаа үеэр Ираны цөмийн хөтөлбөрийн гэрээг шүүмжилж, ерөнхийлөгчөөр сонгогдвол энэхүү гэрээг дахин авч үзнэ гэсэн юм а. Харин Ираны засгийн газар Америк нэгдсэн улсын төрийн эрхэнд хинч гарсан бай хамаагүй, Ираны цөмийн хөтөлбөрийн түүхэн гэрээг дагаж мөрдөж, гэрээнд хүлээсэн үүргээ талууд хэрэгжүүлнэ гэж найдаж байгаагаа илэрхийлээд байгаа юм. Өднөөд дахид тартсан ерхэлэг СЗМ-ийн Дональд Трампын засаг захиргаатай хамтран ажиллаж, хоёр улс бүх салбарт хамтын ажиллагаа өргөжүүлнэ гэж найдаж байгаа илэрхийллээ. Японы ерөнхий сайд Шинзо Абэ харин Америк нэгдсэн улсын эдийн засгийн тавга хувь нэмрийг оруулсан. Хосгүй авиастан бизнесмен Дональд Трамп Америк нэгдсэн улсыг удирдах гэж бод чин сэтгэлийн баяр хүргэе гэсэн байна. Дональд Трампын ялалтанд сэтгэл дундуур байх үндэслэлтэй улс орнуудын нэг бол хөрш Мексик улс нь. Учир нь Дональд Трамп ерөнхийлөгч болвол хоёр улсын хилийн дагуу хана босгоно гэд энэхүү зарлыг Мексикийн засгийн газраар гаргуулна гэсэн. Түүнчлэн Америкийн нэгдсэн улсын хөгжил дэвшлийг хойш татгч, ман сурулах бодис томтөгчд, наймаалагчд, гэмт хэрэгтнүүд бүгд мексикчүүд гэд Америкийн нэгдсэн улс дахь Мексикийн 11 сая гаруй хууль бус цагаачийг албатан гаргах амлс юм а. Тэгэхээр Дональд Трампын ялалт мексикчүүдийн хувьд хар дарсан зүйл билэх мэт тусч байгаа. Хөрш оронд нь гарч байгаа улсын энэ том эргэлтийг Мексикийн ерөнхийлөгч Энрике Пеня Нието харин харьцангуй тайвнар хүлээн авч байна. Тэрээр Америкийн нэгдсэн улсын шинэ ерөнхийлөгчтэй хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа, харилцан ихтгэлцэл хүндэтгэлийг өргөжүүлэхээр хамтран ажиллахад бэлэн гэсэн байна. Дональд Трампыг албан ёсоор үүрэгт ажилдаа орохоос өмнө уулцсан гэж Мексикийн ерөнхийлөгч төлөвлөж байна. Америк нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгчөр ийхүү бизнесмен тэр бомтон Дональд Трамп сонгоглоо. Сошиал медиагийн хэрэглэгчд болоод хэвлэлүүд энэ мэдээг хэрхэн хүлээн авсан талаар одоо сонирхцгаая. Бүгд найрамдах Франц улсаас Америк нэгдсэн улсад суугаа элчин сав Жерард Эраут Брексит дараа нь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуул одоо цагт бүх зүйл боломжтой болжтэй. Дэлхийн ертөнцид нүдний мань өмнө нуран унж байна. Толгой өргчглээ гэж жиргсэн байна. Тэгвэл Английн дуучин Лили Аллен Канадад Америк нэгдсэн улстай хэлсэн хэлийхээ дагуу хан босгох тухай бодох хэрэгтэй гэсэн байна. Тэгвэл жүжигчин Джессика Честейн нэг сайн тал нь арьс өнгө хүүсээр ялгуурлал манай улсад байдаггүй гэж дүр эсгэх шаардлага боллоо. Одоо бид яах вэ гэдэг асуулт
гэсэн байна. Дучин Келли Кларксон харин би амьдралдаа хизээч ингэж өх бухимдаж айж байсангүй гэж жиргэжээ. Сошиал медиагийн өөр нэг хэрэглэгч тун сонирхолтой нэг түүхийг сөксөн байна. 2000 онд Симпсоныхон цувралд Дональд Трамп ерөнхийлөгчөл болов уу гэсэн хошигнолыг хийж байжээ. Гэтэл түүнээс хойш 16 жилийн дараа Симпсоныхны хошигнол биелэлээ оллоо. Дэлхийн дахны хэвлэл мэдээллийн хэрэгслүүд энэ тухай хэрхэн тусгаж байгааг харцгаая. Хэвлэлүүдийн эхний нүрний гол мэдээж Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай байлаа. Хэвлэлүүдийг харцгаая. Тухайлбал Британий Daily Telegraph сонин Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд зориулсан тусгай дугаарыг гаргасан байна. 21 хуудас энэ дугаарт дэлхийн дахныг цочроосон Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн талаарх дүгнэлт тайлбаруудыг нийтлсэн гэжээ. Тэргүүн нүрэнд Трампын Америк хувьсгал гэсэн гарчигтай нийтлэл гарсан байна. Тэгвэл Америкийн сан сэтгүүл нүрэндээ 16 жилийн өмнөх нэгэн хүүхэлдэйн киноны зургийг нийтлсэн байгаа. 16 жилийн өмнө Америкийн хүүхэлдэйн инээдмийн цуврал Симпсоныхонд Дональд Трамп нэгдсэн улсын ерөнхийлөгч болов гэсэн хошигнолыг өгүүлж байсан. Симпсоныхны хүүхэлдэйн кинонд дүрслэгдсэн Трампын зургаар сан сэтгүүл тэргүүн нүрээ чимсэн байна. Тэгвэл Ямайкийн Observer сонин эхний нүрэндээ Трампын эрхийн хуруугаа залгуулж байгаа зургийг тавиад Хиллари Трамп дууллаа гэж гарч эхэлжээ. Британий Independent сонин дижитал хуваалбартаа Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд зориулсан тусгай дугаарыг гаргасан байгаа. Уг дугаарын эхний нүрэнд Америк нэгдсэн улсын иргэдийн санал хуваагдаж гудамжинд жагсаалт цуглаан болж зах зээл савлаж чөлөөт ертөнцийн удирдагчаар тэр бүмтэн телевизийн шоуны од сонгогдлоо гэд Трампийн Empire State тавтай морил гэсэн байна. Британий Daily Mirror-ын нүрэнд Америкийн бэлэг тэмдэг болсон эрх чөлөөний хөшөө нүрээ дарсан байдалтай байгаа зургийг хэвлээд харин текстэнд нь бид юу хийчихвэ? Трамп хэрхэн ялав? Трампийн ялал чамд болон дэлхийд ямар нөлөөтэй вэ гэсэн байна. Нью-Йоркчуудын Daily News сонин мэдээж ерөнхийлөгчийн сонгуульд зориулсан тусгай дугаарыг гаргасан байгаа. Тусгай энэ дугаарын нүрэндээ цагаан ордны зургийг аймшигын ордон гэсэн гарчигтайгаар гаргасан байна.